Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2023 оны 6 дугаар сарын 28-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн дархлаажуулалтын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийн хэлцэх асуудлыг нийгмийн бодлогын байнгын хороо 2023 оны 7 дугаар сарын 4-ний өдрийн хурлаанаар хэлцлээ. Төсөөл санаачлаг шинэ вакцины хөгжүүлэлт, хүн амын өвчлөлийн нөхцөл байдлаа уялдуулан А вирус, гепатит, пневмокок, хүний папиллома вирусын халдварын эсрэг вакциныг заавал хийх дархлаажуулалт хамрагдах сэргийлэх тарилгын нэр төрөлд оруулснаар омоо үзөний хорт тавтараа сэргийлэх, халдвар төвчний тохиолдол нас баралтыг буурна гэж үзэн хуулийн төслийг боловсруулсан байна. Хуулийн төсөл батлагдсанаар улсын төсөвт нэмэлт ачаал үүсэхгүй бөгөөд А вирус, гепатитийн халдварын эсрэг вакцины дархлаажуулалт болон пневмококкийн эсрэг вакциныг хийснээрээ уг өвчнөөр өвчлөх, нас барах, бага насны хүүхдийн тоо буурч, гэр бүл, эмнэлэг, улс орны эдийн засагт эерэг нөлөө үзүүлнэ. Хүний папиллома вирусын халдварын эсрэг вакциныг нэвтрүүлснээр папиллома вирусын халдварын улмаас үүсэх умаа үзөний хорт тавдрын өртөл эмгэг, умаа үзөний хорт тавдар болон бэлэг эрхтний хавдрын өвчлөл, нас баралтын тоо буурах үр дүн гарна гэж төсөл санаачлагч үтсэн байна. Хуулийн төслийг Дээд парламент цаг гимэн захим хуудас байршуулж иргэд олон нийтийн саналыг авч байгаа болно. Байнгын хорооны хурлаанаар хуулийн төслийг хэлцэх үед улсын хурлын гишүүн жаргалмаа дархлаажуулалтын талаарх мэдээлэл дутмаг байгаагаас иргэдийн хамрагдал бага байдаг тул мэдээллийг хэрхэн хүртээмжтэй болох талаар умаа үзөний хавдар үүсгэгчээс урьдчилан сэргийлэх вакцинд эмэгтэйчүүдээс гадна гол вирус дээрх эрэгтэйчүүдийг хамруулж болох эсэх талаар Улсын хурлын гишүүн Бээсэн хэдэн төрлийн вакцинд хэр хэмжээний төсөв зарцуулж байгаа талаар болон агаар төслийн замаар халдварын дэгдэлт нэгсэж байгаа салхин цэцэг, кор зэрэг өвчний тархалтын талаарх патогенезийн судалгаа байгаа эсэх талаар тус тус асуулт асууж хариулт авлаа. Хуулийн төсөлтөд холбогдуулан Улсын хурлын гишүүн Чимбүрэн хүний хөгөнцөр вирусын дархлаажуулалтын вакциныг яаралтай товлолт вакцин болгосноор олон хүний амь нас, эрүүл мэндийг аврах боломжтой төрөөс иргэдийнхээ эрүүл мэндийг хамгаалахад урьдчилан сэргийлэх үзлэгт оруулахаас гадна дархлаажуулалтанд хамруулах арга хэмжээг яаралтай авч хэрэгжүүлэх шаардлагатай талаар санал хэллээ. Дархлаажуулалтын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх буюу 88.9% нь үзэл баримтлын хүрээнд хилцгийг дэмжиж чуулганы нэгдсэн хурлаанаар хилцүүлэх нь зүйтэй гэж үтсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ дархлаажуулалтын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийн хилцэг хэсэг талаарх нийгмийн бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.